Та бүхэн халдвар хамгаалжуулалтынхаа нарийн дүрмийг маш сайн баримтлаад, маскаа зүүгээд, хоорондынхоо зайг бариад, хаалгануудаа хааших. Шинээр манай тусгаарлалтанд нэг хүн ирж байна. Бүгдээрээ өөр өрөөндөө орцгооё. Ямар хүн ирж байгаа юм бол? За, ямар нь чамд ямар хамаатай эмэгтэй хүн л гэж штэ. Ямар хүн бэ? Ачаа авгаа байна. Аа, бариад авсан, бариад авсан, бариад авсан. Тийм биз дээ. Үнэхээр Чингисийн монголчууд өрөвдөлтэй байна. Ус бас. Та ингэж явж болохгүй шүү дээ. Хаяач. А за. Чиний нөгөө төлөвлөсөн бай парай чи өнөөдөр хэвээр юм уу? Энэ одоо ууж идэх юмгүй парти гэж ямар парти байдаг байна? Чи зүгээр уухаа бод заа юу. Манай өрөөнд алдар нэр хүндтэй энэ барьман байна. Гэртээ байгаа чи би яаж мэдэх юм? Уушмыг ойлуулдаа чимхэд. Хоёул нэг аяг кофе уу? За зайгаа барья, зайгаа барья. Ка бонгоолгоо тэр миний пиджак байгаа. Тэрний цаана нэг мандлын хөгжим байгаа. Тэрийг дуграадхаа. Эргэлтээр ирж байгаа жимснүүд заа юу. Эндээс өгч байгаа хязаргана. Үзэн мэдрийг чи яаж ингэж одоо гайхамшиг бүтээгээд байна? Би бүгдийг нь уриална. Өнөөдөр жинхэнэ шоудна. Жинхэнэ бяцхан. Карантинд 21 хоног кино контент Univision, DDH, Look TV-д орлоо.